Entrepreneur эмэгтэйчүүд 5 ногоон бизнесийн хөгжүүлэлт эмэгтэйчүүдийн оролцоо форум боллоо. 5 дахь жилдээ зохиогдож байгаа тус арга хэмжээнд бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд ногоон эдийн засагт шилжих, эко шошго авах, ESG стандарт за мөн доктортой санхүүжилтийн боломжуудын талаарх ойлголтуудыг өгөх туршлага хуваалцах зорилгын хүрээнд болж өндөрлөлөө. Энэхүү төслөөр дамжуулан Монгол улсад бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүдэд менторшип болон санхүүгийн үр дэмжийг хангах зорилгоор дэмжлэг үзүүлэн ажиллаж байна. Хэрвээ эко тэмдгийг авчих юм бол цаашид ногоон бизнес явуулах хөнгөлөлтэй зайл авах боломж нэгддэг байгаа юм аа. In that Switch Asia project эдийн засгийн ногоон шилжилт төсөл нь бол өөрөө Монгол улсын жижиг дунд бизнес эрхлэгчдийг бичил жижиг дунд бизнесүүдийг байгаль орчин нээлттэй үйл ажиллагаа явуулахтай үйл ажиллагаагаар ногооруулахад нь дэмжлэг үзүүлдэг юм төсөл байгаа. Тэгээд энэ удаад бол энэ төслийн хүрээнд зохион байгуулж байгаа болохоор эмэгтэй бизнес эрхлэгчид бизнес entrepreneur нар ногоон бизнесийг хөгжүүлэхэд ямар үүрэг оролцоотой байд юм бэ? Ямар одоо хүчин чармайлт гаргавал бид нар ингээд энэ дээр хамтарч ажиллах вэ гэдэг тийм одоо сэдвүүд ор зохион байгуулагдаж байгаа. Засгийн боловсруулах үйлдвэрээс гарч байгаа хальс болон өрийн шахацыг одоо ашиглахдаггүй байгаа. Одоо бүтээгдэхүүнийг үн цэнтэй юм шимт хичээлийн ягт өндөртэй энэ бүтээгдэхүүнийг одоо бүтээгдэхүүнд гурван бүтээгдэхүүнд ашигласнараа хүний эрүүл мэндийг дэмжсэн одоо өвчнөөс урьдчилан сэргийлсэн ийм бүтээгдэхүүнийг бий болгож байгаараа онцлог бүтээгдэхүүний түүх эдийн нийтлэг сав баглаа бодлыг бид нар ойлгохоор хог хаягдлагүй байх ямар менежмент барих уу те за эзэн бүтээгдэхүүн өөрийнхөө гарч байгаа бүтээгдэхүүнийг дахин ашиглах ямар боломж байна гэдгийг судлан үйлдвэрлэлийн чиг хандлага маань тийшээ чиглэнэ гэсэн үг. За тэгээд юуны өмнө энд хорон цугларсан бүх эмэгтэйчүүдтэй оролцогч талуудын хамтын ажиллагааг үргэлжлүүлэх энэхүү арга хэмжээ нь Европын албаны Switch Asia хөтөлбөрийн хүрээнд хэрэгжиж байгаа эдийн засгийн ногоон шилжилт төслийн нэг хэсэг бөгөөд хөгжлийн шийдэл төрийн бас байгууллага, People-ийн нийт олон улсын төрийн бас байгууллага, Caritas Czech Republic олон улсын төрийн бас байгууллага, Монголын доктортой санхүүжилтийн холбоо хамтран зохион байгууллаа.